Америкийн нэгдсэн улсад төвтэй говьсан 2021 оны 6-р сарын сүүлчээр Монгол улсынхаа 21 аймаг Улаанбаатар хотын 9 дүүрэгт хүчил төрөгчийн өтгөрүүлэгч аппарат илгээх хандивын аяны гадаадад байгаа монголчуудын хадуунд өрнүүлжээ. Харь оронд амьдарч ажиллаж буй олон арван хүмүүс хандивын аянд нэгдснээр шаардлагатай хөрөнгийг босгож олон улсын чанарын шаардлага хангасан 60 ширхэг J5BW загварын хүчил төрөгчийн өтгөрүүлэгч аппаратыг эх орондоо илгээжээ. Эрүүлмэндийн яамнаас одоо манай Дархан уул аймагт эм эмнэлгийн хэрэгсэл тоног төхөөрөмжүүдийг бас нийлүүлж байгаа. За тоног төхөөрөмж нь болохоор зэрэг говь кондишн гээд эрүүлмэндийн яамны шугамар нийтдээ 21 аймагт 60 ширхэг одоо хүчил төрөгчийн өтгөрүүлэгч ирсэн байгаа. Тэрнээс манай Дархан уул аймагт бол 4 хүчил төрөгчийн өтгөрүүлэгч пульс оксиметр 1-ийг одоо ингээ хуваарсан байгаа. Ингээ энэ хуваарийн дагуу бид өчлөлт татаж аваад өнөөдөр нийтсэн эмчтэй бол гардуулж байна. А мөн эрүүлмэндийн яамнаас хөрөнгө оруулалтын хувьд эм тариа эрэм дисвер за тэгээд вирусын эсрэг юм болох арбидол за тэгээ мөн одоо яаралтай тусламжийн эм тариаnaud бол ирсэн байгаа. За ингээд энэ эрэм дисвер маань өнөөдөр 150 флакон ирсэн. За энэс бол 3 сумын эрүүл мэндийн төвүүд дээр бас гарааны антибиотикын эхний тунг өгж байна. За пульс оксиметр за тэгээд арбидол эм үүдэг бол бас хуваарлан хүрж байна. А арбидол эм маань аймгийн хүрээнд нэг 22800 хүн тун ирсэн. За энийг бол одоо бид өрхийн эрүүл мэндийн төвүүд, сумын эрүүл мэндийн төвүүд бүгдээр нь бас хүрж байна. За аймгийн хэмжээнд 1500 төрөвчлсэн онцлог ирсэн байгаа. 1500 төрөвчлсэн онцлогоо бид нар бүгдийг нь бол өрхийн эрүүл мэндийн төвүүд, сумын эрүүл мэндийн төвүүд буюу анх шатны эрүүл мэндийн байгууллагуудад одоо хуваарлан хүргүүлж байна. Манай аймагт хуваарлагдсан ирсэн 4 ширхэг хүчил төрөгч өтгөрүүлэгч аппарат болон хүчил төрөгч пульс хэмжигч багаж зэрэг тоног төхөөрөмжийг нэгдсэн эмнэлэгт хүлээлгэн өглөө. Тус аппарат нь үйлдвэрийн 1 жилийн баталгаатай бөгөөд техникийн засвар үйлчлэгээ, ажилуулах зааварчилгаа зэргийг эмнэлгийн тоног төхөөрөмж нийлүүлэгч Ашид Буян компани хариуцан ажиллах юм байна. Одоо бид энэ өвчлөлийн хүрээнд хангалттай бол тоног төхөөрөмж ашиглаж байгаа. Ерөнхийдөө манай эмнэлгийн нэгдсэн эмнэлгийн хэмжээнд 50 хүчил төрөгч өтгөрүүлэгч 14 цохимол амьсгал аппарат байгаа. Өнөөдөр бол нэг иргэн бол цохимол амьсгал аппараттай бол эмчилгээ хийгдэж байна. А өтгөрүүлэгчд бол яг өнөөдрийн байдлаар нэг 20 хүн өтгөрүүлэгч нэгсэнтэй нөгөө хүчил төрөгчийн дэмжлэгтэй байна гэсэн үг тийм. Тэгэхээр бас энэ маань бидээ бас чааштай тийм нөхцөл байдал хөндрүүл бас ингээд дахин ашиглах мөн энэ тоног төхөөрөмж бас өөрөө ташлах цагтай байдаг. Бас ингээд удаан ажиллавал бас тийм амрах шаардлагатай болохоор ингээд бас эрүүл мэндийн яамнаас юм хэмжлэг үзүүлж байгаа маш их баяртай байна. Энэ болохоор яг нөгөө эрендисивир буюу яг нөгөө хүндэрсэн хүмүүст бол нөгөө вирус эсрэг тарилга нь байгаа. Энэ маань нэг хүн дээр 5-7 тун нэг ширхэг ордог гэсэн үг тарай. Тэгээ энэ маань бас ингээд эрүүл мэндийн яамнаас бас ингээд хангамж өгч байгаа бас баяртай байна. Яг тэгвэл сүүлийн тохиолдлуудад бид жирэмсэн болон нөгөө архах хүч хүчтэй хүмүүсийн хүндрэх эрсдэл ер нь өндөр болсон. Одоогийн байдлаар манай хэлэгт 9 хүнд хүн байна. Нэг хүнд хүн байна. 18 хүндэгдэх хүн байгаа. Тэгэхээр эдгээр юм нэмжлэгэн дас энэ маань нэмэр болно. Ер нь цаашдаа халдварын нөхцөл байдал хүндрээд үеийн байдал хүндэрсэн тохиолдолд бас энэ эмчилгээд гарааны эмчилгээнүүд маань ингээд бэлэн байдал байна гэдэг юмнаас эрүүл ард иргэд юм эрүүл мэндэд бас чухал хэрэгцээтэй зүйлүүд бас нийлүүлсэн байна гэж хэлчихнэ. Мөн эрүүл мэндийн яамнаас COVID-19 эмчилгээнд хэрэглэх арбидол юм хүндэрсэн хүмүүст хэрэглэх вирусын эсрэг тариа төрөвчлсөн онцлоор зэрэг 60 орчим сая төгрөгийн шаарлалтад эм эмнэлгийн хэрэгслүүдийг нийлүүлжээ. Үүнийг өрхийн эрүүл мэндийн төвүүд болон шарын гол орхон хонгор сумын эрүүл мэндийн төвүүдэд хуваарлан өглөө.